Эй, ёо, юу вэ guys? DJ Ben. За тэгэхээр за миний гаргасан цуврлууд дундаас за ерөнхийдөө бол ч та тамийн дараа нь орох маш одоо хөвгөлтэй, маш хол явсан одоо ингээд хүмүүс бүр маш ихээр танигдсан цуврал бол яалтчгүй bad guys at the school. За тэгээ өнөөдөр би тэрнтэй яг адилхан тоглоом гэдэг арай өөр дүрмтэй гэдэг ерөнхийдөө бол яг тэр тоглоомны одоо хөвгөлтийн кампани хариуцаж хөвгүүлсэн яг адилхан журамтай тийм тоглоомыг тоглох гэж байна. За тэгэхээр энэ хөө тоглоом нь болохоор Zoo Keeper Simulator гэдэг. А гэдэг өнөөдөр бид нар эдийг болохоор bad guys at zoo гэд нэрлэчих гэж би яг өөрөө энэ тоглоомыг нэрлэдэг нэрлэчих гэж бодлоо. Яа гэх юм бол ерөнхийдөө бид нар нэг амьтан болж болно, хүн болж болно. Гэтэ бүх энэ байд үйл ажиллагаанууд нь бүгдээрээ зоод явагдах байгаа, зоо паркт явагдах болно. Тэгээд ямар ч гэсэн үүнээс цаашхийн та нар бичлэгээ үзээд явчих. Тэгээд энэ хүү бичлэгийг цуурлалган гаргах болно. Эйлнах болон миний чанал дээр ирдэжлээд орох байгаа. Тэгээд ямар ч гэсэн чанал дээр сабскрайб дараа хэмжээг бол яг одоо сабскрайб дараарай. Тэгэхээр энэ бичлэг тань таалагдсан юм лайк төвчгийг дараарай. За тэгэхээр өнөөдрийнхөө подкаст зүү эсвэл Zoo Keeper Simulator-ийнхаа сонирхолтой нэг бичлэг үгэ. Орцгой. За ямар ч гэсэн энэ тоглоом руу би Эйлнах бодлоо бит хоёр бол анх удаа орж байгаа. Тэгээд Эйлнах бодлыг одоо топ гоо нэгэд орсон байгаа. Би бол ороо анх удаа орох гэж байна. За тэгэхээр ямар ч гэсэн хамгийн ихэнд бол Human буюу хүн бол юм байна. Zoo Keeper гэхэл одоо энэ Zoo Park-д ажилладаг хүн гэсэн. Амьтдаас нь болохоор Monkey буюу сармөгчин, заан, загас, тэгээд Анаш, Penguin гэсэн таван төрлийн амьтан болох боломжтой юм байна. За тэгэхээр ерөнхийдөө би болохоор ерөнхийдөө амар сахилахгүй угаасаа л энэ тоглоом маань тэр чигтээ сахилахгүй болохоор би хамгийн сахилахгүйгээр нь би Monkey болыг шийдлээ гэсэн чи өө. What the fuck? What the fuck? Ой, Саша. Таник та өөрөө яг гэж Monkey болсон яа. Би өөрөө Monkey зүгээр болмарсан тадсан юм. Йо, би зөвхүүлээд байна уу? Үсэрч байгаа ёрны юм уу? Тэгээ. Би ч маус нэгээрээ зөвхт юм байна те. Оо. Яа, тэр яг энэ онч монч байгаа яг орчин тойрон бол яг bad guys эсвэл юутай адилхан юм байна. Кшо. Дио бенасой. Чамаг писэ зөглөө барах гэж. Ее. Ее. Оо. Чи өөрө төгснө өөрө уучж байгаа мөй. Бит тэтгэхэд. А энэ тест дим биш. Оо эйлнах. Shift дарда. Оо. Упчи гэрнэт. Я. Тэжчихсэн. Чи яаж ч ба? Энд дөнгөрч байна. Чи хаана нэ? Оо, энэ машин унах юм шиг тест. Маа. За, арай сармагч юм байна шүү унаад байгаарай. Оо, оо, nice. Оо, за. За, сармагч бит хоёр нам хоёрыг үзээрэй. Оо, тэнтик бачка өнөө. Тэнтик бачка өнөө. Оо, мен нөхөр ээ. Оо. Оо, юу энэ чи том болчихсон. Том болчихоё. Гэтэ яг хувцсан адилхан. Яах нь тэр юм. Оо. Тэнтик басчих. Наа чи том болчихёо. Оо, яасан том болчихёо. Тэгээ намайг хаалт зөхөн. Сайн чи өрсөлөө. Гүү. Наач өрсөн юм уу? Оо хөөхи. Үйсэ толоор яад нөө. Үй. Йоо, ямар дээр ямар амир өрлөчөө. Оо. Үйд цаан байна уу? Энэ удаа цааны бас. Цааныг. Йоо. Өөрөө дээр цааштай уу? Хассаасай. Ихүүти чи зөхөлч лөө. Харин би зөхөлч шүү дээ. Бум. Оо. О цааныг цогтдог. Оо би бүр доктор нараа гараад ирлээ. Энэ баас уу? Наач баас. Йоо. Наач баас. Ма. Баасар байл. Цааны баасар байл. Оо. Оо fuck өртөр.
Өвчө их тахта явж байгаа та маа шифт дээрээ явж байгаа та маас ингэ дараад та. Оо! Цац. Йоо. Цаг өөр өөр юу вэ? А миний хөө арай л намх үсэрдэ юм. Яа. Йоо юм хашаг бүр ивд. Баасаар нь хусаа ажиллаа шүү дээ. Йоо тэр тинг зам бүр тэнгэрээс унаад ирлээ ёо. А? Тэр цаасаа тэнгэрээс унаад ирсэн. Эйлэх. Оо. Миний гарт юу байгааг хараач. Ойлгож байна уу? Бай. Алтан да. Одоо. Яа, би өөрийнхөө төлөвлөж чадсан гоо. Ноклач. Үгүй бэт гаштер гэдэг jetpack гэдэг ашиглах юмнууд байдаг учраас тэ энэ тоглол энэ дэр байг болов уу? Үу энэ дотор аалз шт. А? Аалз. Йоо хүүхдээ. Үгүй энэ аалз гаргачих юм саа. Ингээд гранатын дисертэс чилэн наа чи аймар юм бит. Үүн дотор могоо байна. Эйлнахтай айдлах юм. Юу там? What the fuck? Би тантай гоороо цохиулаа наадах юм хэцүү. За. Анаштай танилцъя. Оо, Анаш. Үүдэг Анаш хүччих. Хүүти. Аа, амьд байна. Хүччих юм шүү. Амьд байна, амьд. Оо, бэц. Би нэг зөвхөчс чи. Үйн. Ой, сэр. Йоо, энэ арил бас хөөрхөн өндөр юм байна уу? Би үгсээ дээрээс бүгсэнд нь л хүрдэж шít. Бүгсэн дээр наалгаж байна хардаа тийч. Буу ил там шүү барай. Ээ, буувэ. Уувэ. Ой. Оо, юу? Смок. Смок гэрнэт. Смок ам шүү нача. Ара. Йоо. Ой, юу ч. Оо, таа алгалцсан. Ой. Оо, наа чи бүр амар смок байна хоёо. А, бич отойг ингэж зөө. Аа, аалцны мейник смок л. Аа. Аалцны мейн. Аалцны мейн. Шортор ороод. А, энд тагснууд нөт юм байна. Хөөй. Ой, аац нь гатаа байна уу? А? Тайчо. Би арт бас жоохоо ийг үнэ. Ийн ара. О. А! Яг ч واخ. Ба. Баг зөвхөлдөхгүй наа чи. Оо, таныг зөвхөн ачлаа, sorry. Оо, би зөвхөлж унсан юм уу? Аха, басач ээ. Оо. Биш би яагаад энэ? Тэс тань юмнаас дүгчлэгчнөө сая яач юу? Үсрээд араа тарда. Аа? Үсрээд ингэж юм дээрээс араа тарда. Оо, би агаар дээр. Хэлөө. Дар, үг гонат яг. Оо. Оо, би тэгээ зөхөгдөд унаадах яа даа факт байж. Би хоёлаа нөгөө нэг сарамгшны төрдөгтөө очих уу? Эмэр ядраад гоож өрдөг. Сарамгшны төрдөгтөө. Төрдөгтөө. Ой, машин оны хайлаа. Сууч. За, хажилтлаа сууж болт юм уу? Хажилтлаа сууж болохгүй юм. За, яваарай. Баа бай. DJ. Ой. Яг олцсна. DJ. Суга. Чи оо сэлдэм байх уу? Оо, сарамгчны байша. Манай өрөө. Үчи 0 юм шүү. Гэхдээ сарамшны байш. Оо, тийч энийг хараа. Тийч.
Хана. Хана. Наш наш. Башин, башингийн яг 3 дугаар номерын 2 дугаар хаалгаар ороод төр тийч. Ороод төр. Ороод төр тийч. Энийг хар та. Оо. Тэр гараа тэр. Авэч авэч хайлаа миний чит нэг анд дотор очиа. Шо. Э юу энэ дурак? Ох. Галбаар наваа зэрэг жоохгүй. Шин сарамгчингийн төрдөг гэж жоохгүй зүгдэг мөгддөг малгүй. Яна. Сэрэрэ. Ой, ой, сайн уу? Сэр би үсэ зүгдэл чадахгүй. Тэж харж. Харж. Үйнт нэг нөхөр унтж байна ой. Хаа. А бүр дээр нь юм. Нара. Ой. Чи миний бүхсийг өнөрлөлтэй. Өнөрч байна. Ой, энэ. Энэ атал шоо. Юу хийж байна? Өнөрч байна. Ой, ямар сэрдгүү очко. Чи яга гараад ирвэ ой. Аа, за за. Саяныхыг төтийн замаар танилцуулчихлаа. Би яцгад ядрагад энэс ч зүг. За окей. За ишл. Ой, энэ энэ дотор сууж бол энэ дэр сууж бол тэн. Оо, наач юу вэ? Баста. Оо, цаа парк зүр айлч тэ. Уралтгүй хөөй. Энэ оо, энэ яач болтгүй юм бэ? Хойлоо сохон. Та багхгүй. Би ингээ хажууд нь алхах явах юм байна ши. Аа, мунцэ тайлбарлаж тэ. За, энэ бол ингээ ногоо, ногоо хэсэг. Энэ болохоор Пербардо гэдэг омгийн болол а багаж явахтаа сэлсэн урлал байна. За тэгээд цаашаа явах юм бол манай гоё далаа байна. Далаа энэ бол Зимбарто гэдэг загас байна. Копрот айлхаа харагдах юм. За цаашаа яв. За тэгээд энэ хэсгээс цаашаа ингээд явах юм бол ингээд гоё далайн гоё үзэсгэлэнд байгалийг харж ич. Ее хүүгээч. Ее. Арай хөөрхөн үү? Окей, арай л яга юм уу? Би ч юм уу? Аа. Оо! Оо, тими. Эй! За чи манай одисей байж шүү дээ. Миний юу далайгаар атсан. Оо, гаг болчлоо. Аа, ёо, сайн яг замаас гарах цаам шүү. Чи утаа гарч байгааг харах юм бол одисей ингээд тимэ болж хууран цоохыг мөрөөддөг гэсэн. За. Нони? Омай ва моо синдэйру. За, цаашны хэвэл энэ пирамид байна. За. А энийг би зүудэн дээрсэн. За цаашаа явцгаая. Буцаад аа. За дуусаа. Буцаад. Яа. За одоо та нэг сууж үзьгүн. Гоо гоо би бараг айлчлаа. Оо энэ нэг. Ош би нэг тижээр хүнтэй олчлаа гэхгүй юу. За арай. И тэ дашрамт нь дандаа намаа зөхөд байгаа. Ее. Энд ята яагаад юм годомж талбайд ингээ хог мог. Ба. Ее. Оо чам гандгүй гэнэ. Оо, банан. Оо, банан идэхүү. Идэх юм байна. Яа. Оо, sorry. Ба хамаатай мэ банан. Оо. Ясаа. Оо, ичи. Маус, перчат маус хэрэг дарта aim team бэр хөөе. Ок. Оо, ийм бэс юм уу? Fuck. Ба. Тэгстэй. Би би нэг шиг. Оо. Аа. Оо. Зөвхөн батчаагастай сайд. Сайн болтчихна. За, үйн арда үйн дурак од яхаар энэ юунаас гарц уу? Оо. Энийг оруулт тий. Ор. Бэнт. Ор. Ор. Цаш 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 цаш. Оо. Бид үтэрч. Ор. Ор. Яа. Наа тийч нэл ёо наад нэ чин дөрөв хүлний яаж гэх юм бэ эмэр гүдэлтэй. Наа ч үгч чи. Сэрэрэ. Сэрэрэ. Бас ирчлээ. Өч наста энэ тийг бүтээн байгаал байгууламж байна. Оо пингвин. Э хамаада. Оо халууцах байна уу? Е. Оо. Хөрхэн дуур. За зөөл үсрээд байгаа юм биш үү аа энэ.
хайч жоо. Яа, ямар таатай тоглосон гээд. DJ. Хайч жоо. Оо, най. Гэж авахгүй байна уу? Өтвэн. Амтд байна. Нааста. Э. Хайч жоо. Ма. Оо. Ма. Аа. Йоо, ичи бүр ингээд байлдаж болох юм шүү. Оногчлаа. Зээ. Тэг чи ингээд явж байхдаа маавас ингээд арахаар нэг илгээ харагддаг. Оо. Оо, энд ч айн араас гараад. Ишээ, наад руу чи битээрэо. Тачи. Тичээ. Чи өөхөд арай штэ. Баяр та. Оо, shit. Хамгаалагч аа. Оо, энэ ч хамгаалагч биш штэ. Тэнтэй хамгаалагч нар бол аа барахгүй л дээ. Оо, дээцнаа чинь хүү. Оо, хэлсэн штэ би. Йоо. Ее. Оо, яа чи наа ой. Оо. Үнийг амгаар амгаар муужгай. Муужгай мен. Муужгахан мен. Оо, барахгүй шүү нэрэ. Түдэ нэрэ. Намаг бардаг яа. Баруулчлаа гэж хэлсэн. Уу би энэ гаснаа. Цогт. Оо энэ ямар аа. What the fuck? Аа. Та ойса бариг. Аа. Чирок. Оо яа. Персеверс. Оо би надад ч тейсэн ч тейс орсон гэж. Аалан да. Хөөе. Я чадчихна ой. Сармагчинг мэдхгүй араатны хаан арслан байсан бол одоо сармарсан басан номш минь ой. Ходдаг хаан байна. Аалан да. Архиад ахын байхгүй шүү. Архиад ахын байхгүй шүү. Ардаас нь сармагч юм байна. Ой биш ээ. Би чинь сармагч юм байна. Чи ч юу сармагч ой. Ардаас арслан байна гэж байгаа байна. За урлаа. Чи яа отроод байгаа юм бэ ой? Уралдаа. Ой. Чи. Та нар оо я яаж тгэв нэ? Ой. Оо за сайн сайн муу юм. Сайн мууж байгаа. Ма. За окей. За хажилт туссан усны өвөр. Хөлн завсарн шүлжилдээд сүлж бай, сүлж бай. Би та хайч уу? Ма. Чи хайч. Оо, тэнд яваад байгаа юм уу? Аа, өнгөрч байна. Ой, энэ усан усны өвөрт чи юу ордог юм бэ? Тейс ордог юм бэ? Аа. А зөхиж бол. Оо. Аа. Бо бэтэч над хам оо. Гахаа гин. Йе, би шатаад. За дэлбэрлээ. Ой. Яа, энэ юу болоо чи шууд шатсан машин шууд тэр доор зэврээ над. Йоо. Та өөрөө хааж ой тэнд онд. Дахиад л манай хамаатнууд. Оо, чи санайд болом гоё. Опт ца. A few moments later. Аа, гараад ирсэн. Оо, гараад ирсэн. Зэ, айш тимээ байгаа юм байна. Оо, энэ ардаа. Оо, болцоо. Оо! Эшин. Оо, оо гоё. Йоо. Би жалаад. Заа тэгэхээр манайхаа. Би сууж болохгүй шүү дээ. Ингээд урагшилт юм байна, хайшилт юм байна. За явцгаанаа. За тэгэхээр энэ app бол одоо манайх бол засагдчихж байгаа. За ийш яваад манай хамаатнууд боيو сармагчингууд байна. За энэ талд бол усан усны өхөр. За тэгээ жоохон. Хүлээч ёо. Хүлээч ёо. Эй. Манайха сайн барьераа тэгэхгүй бол бас Оо чич. Ямар сайн юу их үе дасахгүй нь. Алиа тетэр гяш нааш гаргаж ирэх үү. Оо зааз. Ой та нар арслантай өрөө ороод ирсэн. Энд арчгч нарыг илэн хөглээ. Арслангийн өрөө ороод ирлээ. Яаж гаргнаа? За тэр био сарагч надад бол найдаж болно. Хүшээ гараач ээ.
Яах оо энэ төр ингэж хийж байл гэж юм лөө. Оо гарлаа гарлаа гарлаа. Айлээ айлээ датаа. Йоо. Тийм ээ энэ бол нислэгийн цаг. Сайн барээрэ хамгийн гол нь судлын бүсээ бүсэлсэн байх шүү дээ. Дэлбэрэлт нь ч яахчгүй энэ ортлын нэг бацаан бүр дэнчээс ингэ зүгтэд яваалах юм аа. За явцгаая. За тэгэхээр за цаашаа. За тэгэхээр энэ шиг усны өнхөр байгаа гэж би бол хэлсэн. За энд бол манай хамгийн хүүтэн хэсэг буюу пингвин. Өө мө дурак мэн пингвиний ха юу ороч аалдч энд юу байх вэ? Өө. За тэнгүүд энд одоо манай хамгийн хөөрхөн өндөр амтнууд болох анаш. Яа! Юу дэлбэрэт? The fuck. Цухтаа. Бано. Бано. Үүшлэлэгч нарт оо миний үүшлэлэгч нартай алгуулчлаа штэ оо хүн карьерээ яг олцоод байчихч зоо тайлбарлагч болд юм уу гэж одоо бийс чаачж байгаа юм санд нь дуура гаргана за дельфини секшн үеийн дараа үзэгчтэй юм бэ я асуутгүй хөтлөө A few moments later. Зия. Сармагчны төрдөг дээр иргэд ирлээ. Тэнт та өнгөрсөөр л байна. Оо. Раатрач дэлхгүй бах уу. Арчааг гол юм шив бэ. Биш наач орцон хаана үт юм бэ? Аа түүгээр өсөрч орох хэрэгтэй юм. Бас итгэв. Бас. Оо. Ингээ бас үрэ. Бас аврач жигнэ нэ. Шин дурак одоо энд унтаалах юм. Мас. Яа. Оо, би өөрт шиараад сарвагаад идэгрээс. Баяртай. Яа. Хаан дууцх гэдэг юм шиг баг. Ба 8-ын тоол хийх гэдэг удаа зурлаа та. Яа! Оо за. За за ерөнхийдөө өнөөдрийн бичлэг энэ төрөд өндөрлөе гэж бодлоо. Тэгээд бит хоёр ерөнхийдөө бичлэг дээр өөр өөр амтнууд болоод явна. Тэгээд ямарсан өнөөдрийн бичлэгэрэг бит хоёр сармагчны нэгэн өдрийг харууллаа. Тэгээд ямар сэнь бичлэг цааш нь үргэлжлүүлээд өөр өөр амттаараа заан бас та нарт би яг эхлээд харуулсан заан болж байгаа гэсэн өөр өөр амтнууд болж байсан. Тэгээд дараагийн бичлэгээр бас нэг өөр амттан болоод ээл нахын чанал руу орох болно. Тэгээд хэрэв ээл нахын чанал хараахан subscribe дараа жамжааг бол яг одоо миний description шиг шалгаад зүгөөлөл title дээр ээл нахын нэрэн дээр дарангуут ингээд Alinx Mongolia гэдэг өөрийнх нь YouTube channel руу орох байгаа шүү. За тэгээд нэг тиймэрхүү байна. Тэгээд өнөөдрийн бичлэг ямар ч гэсэн map тагаа сайхан танилцлаа. Гэтэ бас дуустал танилцсангүй тэгээд нэг цаашаа бас нилээ юмнууд байгаад байна. Тэгээд ямар ч гэсэн map мангар том юм байна. Айгүй олон амтан байд юм биш үү? Тийм. Тэгээд map таг бол бүрийн ямарсан танилцаач ямарсан зах цугаас нь өнөөдөр танилцууллаа. Тэгээд ямар ч гэсэн сарамгчны нэгэн өдөр нэг иймэрхүү болж өнгөрлөө энэ дээл нах бол өнгөрсөөр байна. Тэгээд дараа дараачихаа сонирхолтой бичлэгүүдээр уулзацгаая. Тэгээд миний чаналд сарахан subscribe тавьж амжаагүй бол яг одоо subscribe тавьчих дараад хажууд нь дэг like тавьчих дараарай. Биш ээ. Subscribe хажууд нь дэг хавхыг дараарай. Тэгэх юм бол миний бичлэг notification хэлбэрээр танатай очих болно. Тэгээд хэрэв бичлэг танд таалагдсан цаашаа өөрсдөө одоо цуврал гараасаа гэж бодож байгаа юм бол яг одоо like тавьчих дараарай. За, нэг тиймэрхүү байна. Тэгээд TJ байлаа. Peace out. Peace.